Дэлхийн 2 дугаар дайны дараа Европын ихэнх улс сүүч зөвлөлт болон Америк нэгдсэн улс гэсэн хоёр супер их гүрний хооронд өрсөлдөөн ихссэн үе байв. Тэв хоорондын агарын давтлагын цөмийн дайралтаас хамгаалах супер их хүч дэлхий тахинд шаардлагатай болоод байгаа нь илт байлаа. Хойд Америкийн хувьд хамгийн эмзэг байна умар туйлд дээгүүр дайрах давтлагын байв. Иймд 1958 онд Норад буюу агарын хамгаалтын алба хэмээх Америк нэгдсэн улс Канадын хамтарсан хүчин үүсгэн байгуулагдсан юм. Хамгаалтын албаны үндсэн үүрэг нь газрын албыг хагас автоматжуулах байв. Энэ нь Умард Америкийн дагуу сонсон 100 гаруй радар зай бүхий тоноглогдсон автомат систем байв. Радарууд мэдээж компьютерчсэн станцад холбогдсон байсан ба мэдээллийг үүрэн утасны шугам юм уу эсвэл радио долгионоор дамжуулж мэдээлж байв. Радарын түгээх бүх мэдээлэл Колорадо мужийн Шайна уулын 1.6 км гүнд байрлах урдчлан сэрэмжлүүлэх төвд мөн ирдэг байлаа. Уг програм компьютерс компьютерт холбогдох механизмаар ажиллах ба оператор автоматар боловсруулагдсан ирэх мэдээллийг хянах хэрэгтэй байсан байна. Энэхүү онлайн санаа нь маш боломжийн тохиромжтой санаа байсан ба компьютерийн сүлжээний бодит боломжийг ойлгосноор маш богино хугацаанд их сургуулиудад нэвтэрсэн юм. Компьютер суурилсан харилцан холбоог онцгой болгосон нэг хүчин зүйл бол газар зүйн байрлалын хувьд тархан байрласан ажилчдыг сүлжээгээр нэгтгэх нь нэг ажлын баг болгож тэднийг нэг бүрчлэн бие биетэйгээ холбогдсон мэдээлэл цаг ямагт дамжуулж чадсан явдал юм. Хүний оюун ухаанаас урган гарч байгаа бараг бүх зүйлсийг төлөвлөх, зохион байгуулах, хэрэгжүүлэх аргад үлэмжих өөрчлөлт, шинчилэлт хийх шаардлагатай гэдэг нь гарцаагүй. Хэрэг бид бүх зүйлсийг захин байдлаар хийдэг болж та зөвхөн нэг жижиг картыг машинд уншуулан өөрийн данс руу нэвтрээ зогсохгүй, дансны хуулах тэр даруй авах, орлого зарлага хянах гэх мэт боломжтой боллоо гэж төсөөлдөө. Энэ бүгдийг энхүү сүлжээгээр дамжуулан гүйцэтгэх боломжтой юм. Цахим мөнгөн гуйвуулга нь аюулгүй үүднээс нууцлалтын хамгаалалт шаардсан үйлчлэгээ бөгөөд өдөр ирэх тусам хэрэглэн ихэсж байна. Цахим гуйвуулга нь интернетийн сүлжээг ашиглан дэлхийд дахин хэрэглэгдээд эртэл нэгэн шин бэрхшээлтэй тулгарсан юм. Нууцлал маань хоёр талууд мэдэж байх санамсаргүй сонгосон тодорхой нэг тоо байна. Үүнийг дэлгүүр үг гэнэ. Тэгвэл хизээч нэгэнтэйгээ уулзаж байгаагүй хоёр хүн хэрхэн дундаа нэг ижил нууц үгтэй байх вэ? Ямагт чих тавьж мэдээллийг хуулбарлаж байдаг ЭБС хэрхэн нууцлах вэ? 1976 онд Whitefield Diffie болон Martin Hellman нар энэ асуудлыг шийдэх тун гайхалтай аргыг олсон байна. Үүнийг өнгийн будаг ашиглан тайлбарлая. Alice болон Bob нар Eve-ийн олж чадахгүй нууц өнгийг хэрхэн сонгож тохиролцох вэ? Шийдэл нь хоёр зүйл дээр үндэслэгдэнэ. Эхнийх нь хоёр өнгийн хооронд нь холиход 3 дахь өнгө гарна. Хоёр дахь нь ямар өнгөнөөс үүсгэсэн мэдэгдэхгүй холимог өнгө өгнө. Энэ бол ерөнхийдөө төлхөр цоочны зарчим юм. Эхний чиглэлд онгойлгоход хялбар, харин эсрэг чиглэлд онгойлгоход хэцүү. Үүнийг нэг тал функц гэнэ. Харин үүнийг гүйцэтгэлийг дараах байдлаар үзүүлье. Тэд эхлээд энгийн нэг өнгийг сонгосон байг. Тухайлбалт шар өнгө. Дараа нь Алис болон Боб тус тустай өөр өөрийн хувийн өнгийг санамсаргүй сонгоно. Тэгээд уг өнгүүдийн хооронд нь холиод өөрийн гэсэн тусдаа өнгө гаргаж авна. Алис өөрийн гаргасан өнгөөс нэг хэсгийг өөртөө авч үлдээд нэг хэсгийг Бобод илгэнэ. Боб мөн өөрийн гаргасан өнгөөс өөртөө хэсгийг нь авч үлдээд өөр нэг хэсгийг Алис руу илгэнэ. Энэхүү процессын амин чухал зүйл нь Алис болон Боб бие биенээсээ хүлээн авсан өнгөн дээр өөрийн гарган авсан өнгийг нэмж холиход тэр хоёроос өөр хинтч байхгүй нэг ижил өнгө гарч ирдэг байна. Анзаараад харвал Ив нууц үгэнд ашиглах өнгийг таамаглах боломжгүй нь харагдаж байна. Жинхэнэ өнгийг олохын тулд Ивт тэр хоёрт байгаа анхны үндсэн өнгө хэрэг болно. Энэ бол уг гайхалтай арга юм. Одоо энэ хүн нэг тийш хэлбэр нөгөө тийш хэцүү байх үйлдэлийг тоон тооцоолоор хийх хэрэгтэй.